Тэгээ энэ асуудал бол угаасаа бас Монголд ажиллаж байгаа үйлдвэрлэгчтэй тэр салбарынхныг бас анхаарлын татсан юм чухал асуудал байгаа. Сая эдийн засгийн байнгын ороогоор хилцэг байсан энэ асуудал хойшилцсан. Яагаад вэ гэхээр яг нөө олон нийтийн хилцүүлгийг маш сайн хийх ёстой. Тэр ажил бол дутуу хийгдсэн гэж үзэж байгаа юм байна. Мөн одоо хэд хэдэн гишүүдэд хүнсчдийн холбооноос бичиг ирсэн. Тэр бас зарим эдийн засгийн байнгын орооны гишүүдэд ирсэн байна. Надад бас ирсэн. Тэгээд хийсэн судалгааны үр дүнгууд зөрчилтэй байгаад байгаа. Хүнсчдийн холбоо нь Монгол Улсын их сургуулийн яг эдийн засгийн шинжилгээ гэдэг хүрээлэнд захиалсан судалгааны үр дүнд бол энэ хилцээр нь үр ашиг тун тааруу байна гэж гарсан юм байна. Яг энэ эдийн засгийн хөгжлийн яамнаас хийсэн судалгаа болгон тэр GCE-гийн загвар ашиглаад гарсан дээр үндэслээд бол хилцээр хийхэд бол боломжгүй биш юмаа гэж хэлээд байгаа. За тэгээд бидний хүндэт байгаа асуудал бол ялангуяа сүү бүтээгдэхүүнтэй хуурай сүү, за тэгээд шатхуун тоос, за бусад одоо эдгээртэй орлуулах маягаар бүтээгддэг энэ бүтээгдэхүүн үйлдвэрлэл дээр хамгийн гол нь анхаараач. Бид нэр олохоос илүү алдах үе гэдэг энэ эрсдлийг хүмүүс анхааруулад байгаамаа. За тэгээ мэдээж Монгол Улсын зах зээл дээр үйлдвэрлэхээс илүү худалдаа 8-нд оролцдог хүмүүс аж ахуйн нэгжүүд их штэ. Тэгэхээр эдгээрийн хоорондох зөрчил бол мэдээж байна. Бид нар энд өнөөдөр бодлого боловсруулахаа сууж байгаа хүмүүсийн хувьд яг Монгол улсынхаа эдийн засгтаа ямар ач холбогдолтой дотоодынхаа үйлдвэрлэгчдийг сүрүүлэхгүйгээр тэднийхээ одоо эрсдлийг нэмэхгүйгээр мотивацийг унгаахгүйгээр яаж ин хилцээрийг зөв зүйтэй авч явах юм бэ гэдэг дээр зайлшгүй анхаарах хэрэгтэй. За тэр төлбөрийн тэнцэлж бай, худалдааны тэнцэлж бай тэдгэрийг харахаар яалтчгүй олж байгаагаас илүү алдж байгаа нь өндөр болчиход бид нар бүгдээрээ мэдж байгаа шүү дээ. Танилцуулган дээр график тооцоонууд бол байна. Тэгээд мэдээж гол хүчин зүйл бол хурш оронтойгоо дийл хийж байгаа энэ хилцээр negotiation тохиролцоо явж байна гэдгийг бол ойлгоод байгаа. Тэгэхээр аль талд нь аль бүтээгдэхүүн үйлчлэгэн дээр яаж бүгдээрээ зөв маш юм нюанстай явах вэ гэдэг дээрээ анхаарахаас өөр аргагүй.